2012 онд Сонгон Хайрхан дүүргийн иргэдэд амлалт өгч гарч ирсэн эрхэм гишүүн хууль батлах танхимд суусан. Монгол Улсын засгийн газрын гишүүн Шадар сайдын хариуцлагатай албыг 2 жил гаруй хашсан. Гэтэл сайд болсон хэрнээ Сонгон Хайрхан дүүргэд гавья байгуулсныг санахгүй гэх иргэн цөөнгөө байна. Бүр зарим сонгогчд нь танихчгүй гэсэн хариултыг өгч байна. Саяхан нэг уулзалт хийнэ гээл тэгжсэн шүү дээ. Яг тэгээд гараа юу хийх юм гэдэггүй шүү дээ. Хуур юм байхгүй. Зам тавьж өгнө гэвэл зөөлөл өмнө хэцүү байгаа. Та нар бол өнө дээр өцсөд байх шалбааг шалбаа ханаас явгаа явдаг нь ч явгаа явж чадахгүй. Унаа тэр золтхгүй хэцүү байдаг. Тэр нь ч таагүй сүмээ бадар өдр хийжсэн доллар хороо дээр. Тэгээ ер нь яг хийж байгаа яг үр бүтээлтэй гарсан ажил юу вэ? Одоо мэдхгүй сайн мэдхгүй байна. Та өөрчтэй юм блэ. Одоо мэдхгүй. Ер нь одоо ер нь ажил тийм үү? Мэдхгүй шүү. Хөрчүүдээ суглуулд багцсанаас залуучууд бүрч мэдэхгүй шүү. Уг нь эргээд ирэх нүрээ бодсон ч эрхэм гишүүд тойргоо байн усалдаг жамтай. Харин өнгөрсөн 4 жил тэрэж дав гишүүн баргал тгээгүй гинэ. Иргэдтэй ирж уулзах нь битгийхэл Сонгон Хайрхан дүүрэг гэдгийг мартсан байх гэх халаглал иргэдийн дундаас гарч байна. Сонгон Хайрхан дүүргээ сонгогдсон ч иргэд сонгогчтойгоо хитгэн удаа уулзалт зохион байгуулсан гэдгийг Сонгон Хайрхан дүүргийн 7-р хорооны иргэдийн нийтийн хурлын дарга хэллээ. Иргэд яг иргэдтэй уулзаад нэг тодорхой хугацаанд ирж уулздаг шүү дээ. Яг газар дээр нь одоо ийм байна, тийм байна гэдээ одоо энд ирж уулзахгүй. Тийм учраас иргэд бол танихгүй ч бас аргагүй. Ер нь бол сонгуульд гарах гэж нэг ирж уулзна. А тойрог дээр ийм хийж ийн гэж нэг ирж уулзна. Яг үнэн чанартаа өнөөдөр бол яг иргэдийн дунд одоо ийм хийцэн дорвитой ажил байна гэсэн бол алга байна. Тэрвч тав гишүүн Сонгон Хайрхан дүүрэгт очиж амлалтаа нэх тайлагнах үггүй учраас ирэхгүй байна уу? Эсвэл хийх үг хийсэн ажилгүй учраас зүгтэж байгаа юу гэсэн асуулт тус дүүргийн иргэд өөр хоорондоо тавьж явна. Зарим нэг хэвлэлээр тэрвч тав гишүүн тойргосоо зүгтжээ. Төрлөх нутагта 2016 онд үрсэлдэх тухай бичих болсон. Энэ нь үнэн бол хийсэн ажил хийх гавьяаг учраас уусан ус унсан газар шороо минь химэн хайлагнахаар зэхэж байгаа бололтой. Тэрвч тав гишүүн 2012 онд Сонгон Хайрхан жуудад юу хийлж амлсан? Тэрхүү амлалтаа биелүүлэх боломжтой байсан гэж сонгогчд үзэж байна. Мөн улс төр судлаачийн зүгээс ч гэсэн Шадар сайдын судалд тухалсан хүнд гай биш гавья байгуулах боломж нь нээлттэй байсан гэдэг тайлбарыг өгч байна. Засгийн газрын тэр бодлого дотор тэр гишүүний хийх ажил өөрөө бас ороод явж байгаа. Тэгэхээр энэ өөрөө хоорондоо уялдаа холбоотой ийм ажил учраас заавал одоо яг юм харилцан шүтэлцээтэй боломжтой тэр хувилбараар л ярих хэрэгтэй. Гишүүч гэсэн тэндүү худлаа хоосон амлаж болохгүй. Жишээлхэн бол одоо намын мөрийн хөтөлбөр хэрцэрэх биелэлтэй байна гэхэл ингээл харж ин л да. Тэгэхээр тэрүүн дотор яг биелүүлэх гэж ингэж оролцсон болол боломжтой тийм заалтууд байгаа юм. Тэгтэл тэрийг ерөөс биелүүлэхийг оролдоогүй тохиолдлууд их байгаа байхгүй. Тэгэхээр эрхэм гүшүүнд тойрогтой анхаарах хүсэл дутсан гэж иргэд гомдлож байна. Хэрэг тийм биш байсан бол Сонгон Хайрхан дүүргийн иргэдийн тулгамцсан олон асуудлаас шийдэж болох байсан гэлээ. Ямартай ч 2012 онд итгэл хүлээлгэж төр төшөлдсөх үүргийг өгсөн Сонгон Хайрхан дүүргийн иргэдийн зарим төлөөлөл тэрэж давг гүшүүнд хангалтгүй гэсэн доогуур үнэлгээ өгч байна. Эрхэм үзэгч та бүхэндээ маргааш мөн Сонгон Хайрхан дүүргээ сонгосон Сүмэн Азар гүшүүний амлалтыг нэхэн сурвалжлах болно. Үзэгч та бүхэн улсын хурлын гүшүүдийн амлалтын талаарх мэдээллийг манай телевизийн 7622 тэгтэг утсаар хандан өгч болно.